За өчтөрийн чуулганы хуралдаар хэлсэн үгээ бас сануулъя гэж бодож байна. Ардын нам энэ 60 гэдэг тооноос ерөөсөө салахгүй нэ. 60 тэрбум гээл нэг хэсэг хэрэгцсэн. Тэрнтэй адилах яг өнөөдрийн байдлаар аймаг, дүүрэг, нийслэлийн төвшөнд нийтдээ 60 хүнд 60 хүн одоо хилцэн даргын болон бусад төрийн албыг ашиж байгаа. Яг тэр хүмүүстэй зориулж энэ хуулийг гаргалаа гэж ойлгож болно. За, ер нь бол Ховд аймгийн жишээгээр яриад үзэхэд бол нийтдээ аймаг бол 41 төлөөлөгчтэй. Ардын нам 24-өөр ялсан байгаа. Тэгэхээр эндээс 12-ыг нь шууд одоо хилцэн даргын албан тушаалуудаар 50 гэсэн үг л дээ. А үлдсэн 12-ыг нь яах вэ гэхээр төрийн өмчийн одоо ад зац ч юм уу, ус уугийн ч юм уу, эсвэл одоо хотөгчлөлтийн компани ч юм уу тэдний захирлаар тавиад ингээд амын хаач гэсэн үг. Тэгэл ер нь тэр засаг дарга дураараа дүрхэх тэр боломжийг нь хааж өгч чанаа л гэсэн үг. Гаргаж өгч чанаа л гэсэн үг. Тэгэхээр ер нь бол энэ иргэдийн урлын төлөөлөгч бол аймгийн төсвийг баталдаг хүмүүс. Хэрвээ энэ одоо төсвийг баталдаг хүмүүс нэг талаараа төсвийг батлах нөгөө талаараа тэр төсвөө яаж зарцуулсан талаар хяндаг ийм л одоо чухал өргөтэй хүмүүстэй. А тэгэхээр энэ хүмүүс өөрийнхөө томлогдсон тэр хилцс албад руугаа аймгийн төсвийг хуваарлуулж авчаад дураа дөрөх тэр боломжийг лоббидж бий болгоно гэсэн үг л дээ. Тэгээ буцаага тэрнийгээ одоо хянах болохоор нөгөө хэдтэйгээ нийлээ хянчдаг. Тэгээ асуудал үүсэхгүй ингээд явах тийм боломжийг одоо нээж өгч чана гэсэн үг. Ер нь бол энэ хуулийг оруулж ирж байгаа нь бол энэ ардын нам үнэхээр одоо эм нэгдэлгүй хоорондын зөрчилтөө энэ дээр одоо 32 33-аар хуваагдсан энэ байдлаа орон нутгад хамгаалагч хийж байна. Баялгийн аймаг саяхан данар танаа намынхан дотроо хагарч засаг дарга огцруулсан. Одоо тэр орчны олон аймагт ийм асуудлууд байгаа. Танаа Чинзөргөө танаа өөр ангаач тийм байгаа. Тэр хүмүүсээ огцруулж байгаа тэр хүмүүсээ хилцэн даргын албан тушаал томилж байгаад амын хааж байгаа тэр засаг дарга үлдэх тэр боломжийг энэ хуулиар олгож байгаа. Ийм бузар юм хийж байгаа. Өөрөөр хэлбэл та нар тэр төлөөлөгчийг хахуулдан авах замаар тэр аймгийн засаг дарга, сумын засаг дарга үлдээх одоо тэр боломжийг л гаргаж өгч байгаа энэ хуулиар. Тийм учраас зарцсан нам энийг эсэргүүцээд байгаа. Энэ хууль эх оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. Магдгүй 20 онд арчилсан нам ялна. Тэгэхэд бид нар ийм хачин ийм хуулийг чинь хэрэгжүүлээд явахгүй. Энийг дахиад бид нар хүчингү болгоно. Ер нь төрийн тогтвортой мэрэж зарчмыг үгүй болгосон ийм одоо хуулийг оруулж ирж энэ одоо их хурлыг ийм алтан цагийг одоо өнгөрүүлж байгаа харамсаж байна. Тийм учраас энэ хуулийн төслөө эргүүлж татаж аваа гэдэг шаардлага арчилсан намаас тавиад байгаа.